Зохиолч Лундагийн Пионер 7 ам 5 дугаар хэсэг. Там хүүхдтэй үлдэх хувтай байж цаг хугацаа яасан хурдан өнгөрнө вэ? Улс орны тогтолцоо, нийгэм тэр жигтэл өөрчлөгдөжээ. 33 дахь хавртай залгохдоо отгон хүүгээ үлгэдэж авсан Хемер яг л нутгаа харуулдан дүгхий хайрхан уушгэ хинч харсан төшөктэй намблаг нэгэн болжээ. Зах зээл эрс өөрчлөгдөж, хүмүүсийн амьдралж, хэр хэрээрээ өөрчлөгдөжээ. Харин шүрээ Хемер хоёр усын ажил хийж амьдарч байгаадаа бас ч гэж давгүй. Гэвч хувийн малгүй болсон тэдэнд усын цалингаар таван хүүхдээ ховцлож, хооллох хэмж хүрэлцээтэй байгаагүй юм. Бор хоног өдрүүд бишгүй л тохиолддог болов. Намартаа анг руу хийж, айл амтан тарааж, усаас авсан нормын дагуу арсийг нь тушааж, урамшуулал авна. Хөдөө байдаг ганц нэг хамаатан садангаа царайчилж, өвлийн идэж болгон хэд гурван мал цуглуулна. Хүнд, хүнл хөрөнгө сэтгэлийн жаргал болтой байж. Хэрвээ хүнтэй сууж хүүхэд гаргаагүй бол түүнийг гих хэн байх вэ? Аав ээж нь бурхан болоод ах эгч нар нь тус тусын амьдралаа болгож зүтгэж байгаа. Орой ажлаасаа ирэхэд шуугилдан ухтах үртэй байна гэдэг энэ хорвоогийн хамгийн тансаг хувь тавилан юм да. Моторын байшинд таван эр шагаа харван суун. Ямар давхраа, захиргааны жолооч сүхэ бас намжил доржоонар. За чиж хэцүүдлээ дээ. Одоо би энүүнийг ончхолж чи надад нэгшил архивж өгөндөө гээд давхраа мармар энийгээд байдгаараа эрхи хуруугаараа дунд хуруугаа татаж шазуур зун хэсэг байснаа сумаа тавиад онсонгүй. Ээ хөөхи. Амаа хөдлөхөөс өмнө хараага урцлах хэрэгтэй байж дээ гээд Хемер харвахад онцглоо. Аа, навш гэж үн азуума. За яах вэ? Алив доржоо. Нөгөөдхөө гараад ирээ гэхэд цаарл хөвөнтэй дэл өмссөн хар хүрэн царайтай туранхайр өврөөсөө цагаан цайрн тагтай нэг шил арх гаргаж ирээд амаараа онголгоод барьлаа. Энэ тав өнөөдөр энд улдсан учир нь шаа харвахад байсангүй. Арх ухтаж байсангүй. Нэгэн чухал яриа хийхээр уулзсан нь энэ байж. Энэ үе бол 1992 оны намрын адаг сар юм. Ан хийхэд хамгийн тохиромжтой үе. Гэвч хийх ан хоройтой байсан тул нууцаар явдаг байж. Төдийлөн их бас удаан хугацаагаар явж чадахгүй учраас нарийн төлөвлөгөө гаргаад үдээс хойш яваад шүндө багтаж ярих юм. Давхраа Хемер хоёр сайн боддог тул буудаачаар. Машин хэрэгтэй тул захиргааны жолооч, сүхэй жолоочоор. Харин доржоо арын албыг хашиж үлдэнэ. Намжил нутгаа мэдэх тул газарчлах учиртай юмсанж. За доржоо минь, цагаа сайн баримтлаад яг 8 цагаас асаагаад 12-та унтраан шүү. Хэр бид хоёрыг байхгүйг мэдчихвэл асуудал үүнсэн штэ. Тиймээс гадуур дотор яваад хэрэггүй гэж давхраа гэлэхэд санаа зовлтгүй. Харин олдсноосоо дутаачихв да гэд жуумалцаад чиний наа таригч нь байрнаасаа хөдөлчихөө гүйдтээ. Хизээ өдлөө чамаа хуурч байлаа гэд зандрангуй хэлэхэд за товлж л өшт. Тгээс үхээ найдвартай үсттэй. Би зохицуулчихнаа. Дараа маргааш эмнэлгийн тэрэгтэй мал толгонд явна. Намайг энд бэлэн байдалтай бай гэсэн. Тэд нар өглөө эрт явчих юм чинь санаа зовлтгүй гээд итгэлтэй дуугарлаа. Маш ноцтой зүйл учраас энхүү нууцалж бас баттай хөдлөх хэрэгтэй болдог байж. Юуны ан гэхээр зэр байж.
Бууцхан сумын 2 дугаар багийн нутаг өргөн уудам зилүүд өгөөд зээр ихтэй газар юм. Нэг шөнийн дотор бүгдийг нь амжуулж чадвал 5 айлын хідэн сарын хөөс болох нь тэр юм. Ангийн мах учир болгоомжтой хэрэглэхгүй бол баригдчихвал нилээд хэцүү донготолдог байж. Маргааш нь бүгд тогтсон цагтаа сумын төвөөс 2 км-ийн зайд уулзлаа. Гэтэл намжил ирсэнгүй. Яахаа мэдэхгүй хэсэг хүлээж байгаад яах аргагүй хайж явхаар боллоо. Газарчлах хөнгүй болсон тул өөртөө таамгаар явхаар болжээ. Өгөнж газраа мэдэн л дээ. Гэвч намжил байвал илүү хурдан хэрэгээ бүтээчих юм л да. Ингээд ургуул замдаа гараад тавхлаа. Нар жаргахын алдад сая зээрийн бараа харлаа. За яах вэ? Эндээс хил чаах уу? Гэж давхраа ярангуй хэллээ. Тастаа төвөл яад гэм? Гэж хямар хариулахад за тэгвэл намайг энд буулгаад та хоёр давх. Гэд үсрээд буулаа. Сүхэ хямар хоёр зуурчин зэр тастаад тэр чигт нь хөөлөө. Ард нь калибрийн дуу автомат шиг л араараасаа дуугарч байна. Мэн давхрааж галлаж байгаа ололтой. Аманда хідэн сум зуучихсан. Угийн шалмгаа болохоор хид хидийг унгаад авчээ. Өнөө хоёрын хөөж явсан зэрнүү тасархан тасраад, хоцорх нь хоцроод хитгэн үлдв. Нилийн хүлэн цудсан бололтой удаашрав. Энэ хооронд хямар урвыг унгаад авлаа. За гэс аччих. Цаад давхраагч нь очиж аваад энэ хэдийнхээ арьсыг салгая. Бодсноос хурдан болчихлоо. Гэд аманда маань хэлж сонсогдов. Хямар мал мусныхаа дараач гэсэн байнг ум маны бадми хум гэж хэлдэг юм. Харин тийм ашгүй сайхан дарлаа. Ганцаг нэлж байна да. Гэд нүүрэнд нь баяр дүүрсэн сүхэ гүйж буугаад өнөөх зэрнүүдээ ачлаа. Давхраа руу явах замдаа хямар дахиад хоёрыг унгаад авав. Давхраа 7 унгасан байв. Ингээд тэд нар нийт 12 зэр унгасан байв. Илүү ч алж болох байсан ч тийм шунал хин хинт нь байсангүй. Үлдсэн хоёртоо бас өгнө. Ингээд мань 3 өнөөх хэдийнхээ арьсыг салгаж хуулж эвдэлж байтал шүн олчглаа. Маха сэврээж аччихад ганц шил арх хувааж уулаа. Энэ нөхөр их азтай. Тэр жил одоо бараг 10 жил болжээ. Анх үт хоёр мотор асаадаг байхад анхны хүүхэд нь төрөөд. Би ч мдэггүй л дээ. Моторын хажууд манай хадам ихчих байдгүйсэн юм. Тэгээд тэднийхээр орсон тогон доголдоод нэг л биш. Ойрхон байсан болохоор нь ороод гар юу гэтэл яасан гээ гээд давхраа сэтгэл хангалуун ярихад зүхээ анхааралтай чагна нүдэн гялалзан яас юм хаа. Царай нь минь чийтлээ хөхөрчгсөн. Дээлэндээ ирчлэгдээд сэнстэй орооцолцчихсан байж үлээ. Хэрвээ тэгэхэд би ороагүй болч цусан боогдоод чат хийх байсан да. Яг тэр үеэр нь том охин нь төрсөн юм гээд санаа алдав. Тэм шүү. Би чамд энэ насаараа өөртөө хүн гээд хиймэр мөрөн дээр нь алахтахад үгүй дээ. Харин ч би баяртай байдгийн. Тэр цагаас хойш надад маш сайхан анд байдаг болсон. За за. Нөгөө ар гэрийн ажил хэцүүдлээ явцгаая гээд замдаа гарав. Саргүй хав харанхуй шүн одоор барагцаалан халамцуу 3 эр гэрлүүгээ давхлаа. Агансан ан, амссан арх, уучилсан ярандаа сэтгэл нь хөдөлсөн эрс буруу замаар давхиж байгаагаа даанч мэдсэнгүй. Хаа нэвэгэж мэдхгүй баахан давхлаа. Уусан архинж гарлаа. Гэвч хаа нэвэгэ өөрч мэдхий байлаа. Машиныхан бензин дуусаж байв. Тэндээ шууд буудлаад хонхоор боллоо. Аа, муу намжил нохо хамт явчихгүй нэрэ
ингэж балрах гэж дээ гээд давхраа хоёр тийшээ баахан хоолгож машины дугуйруу хүчтэй өшөллөө. Өөш яаж байна та гээд сүүхээ сандрахад за яавал гэж алив дахиад байна уу гээд сүүхээ рүү харлаа. Гэгээ орж бүдгэн зүйл харагдаж эхлэхэд өндийн харвал сумынхаа хойхон 3 км-ийн зайд байж байв. Түй чорт. Хитрээд өгчихсэн байжээ. Мөн ч төрхөө хаттаа гээд буруул баахан инээлтлээ. Ямартайч бүгд зүйл амжилттай дууслаа. Хүн бүр 2-2-ыг аваад хэмрт олон хүүхдтэй гээд 4-ыг нь өглөө. Ингээд 5 гайл 2 сар хоосон хонохгүй л боллоо. Байгалийн хишгийг нууцаар хүртэж ам зуух нь нэг талдаа бурууж нөгөө талдаа яах чарахгүй хүчин зүйл байв. Тэрж байтугай зарим нэг дарга наранж энэ зүйлийг мэдчихэд мдэггүй царайлж тусдын болдог байсан юм. Онд хямар амралтын өдрөөрөө хашаандаа мотоцикл янзлаад сууж байв. Нэг хүн хашааны гаднаас ямар аха авгаж байгаа юу гээд оролдол. Ууя та байгаа гэж хариулав. Өнөө хүн хэсэг гайхаж харж байснаа яваад өглөө. Хямар мотор асаах ажлыг даруй олон жил хийснээс сонсгол жаах муудсан юм. Ямар сандал авгаага уятаа байгаа гэж хэлэхв. Учир нь тэднийх тайг гээд алдсуу шар нохотой байсан юм. Тиймээс хүмүүс нохоо асуужэл гэж барагцаалсан нь тэр үзээ. Оройны 6 цаг орчмын үед үйлдвэн гүйж орж ирээд хямраха манай гэрлийг залгаад өгөөч. Хоёр хоног хөдөө явчихад ирсэн чинь салгачхаж. Цаг хідуулж байгаа юм. 6 цаг л болох гэж байна. За. Мотор асаахаас өмнө газ залгачихъя. Хөлдөө шонлоо авирах хэрэгсэл дөрөөгөө баглаад үйлдвгийн гэрийн хойд талын модон шон өдөө сурмаг гэгч наврын гараад орилж гарлаа. Юу болоод байгааг хинч сөхөрж ойлгосонгүй. Хамар хашаанд нь байдаг хар намдаг гэж хүм мотоциклийнхаа манюалыг ганцхан дэвсээд азаах шиг болсон чинь давхиад явчихсан байв. Ордуу 50 ялсаар арийнхын шонгоос бууж ирэхэд баруун гар нь тэр чигтээ цэвэр үсэрчсэн байж. Сумын төвийн бараг бүх хүн цугласан байна. Зуны адаг сарын орой, нам гүм, наадан болж байгаа аятай нэг гудамд цугларч учир шалтгааныг нь ойлгосон нь өөрт байгаа тос, сүү, уус зэрэг янзан бүрийн барин ирцгээж байв. Тэр өдөр давхраа ягаад чи мотороо эрт асаасан байж. Түүнийг нь мэдлгүй шонлоо авирч тогон цохиулсан юм. Усуу хувтай хүнийг бурхан харж үтсэн байх. Хэрв хоёр гараараа барьсан бол яолох дуугүй урсах нулимсгүй хорвоо горхин одох байсан бизээ. 5 хүүхдийн заяа төшсөн биз. 5 дугаар хэсэг төгсөв.